Орон төрөө үзэгчдээ MBC-ний ус мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Мөрөн нач хүүхдийн аюулгүй байдалд хяналт тавьж ажиллана. Тогтвортой хөгжилд залуучдын оролцоо зөвлөлдөх үйлдэлд маргааш болно. Цахилгааны аюулгүй байдлаа хангаж ажиллахыг анхаарууллаа. Баярын өдрүүдэд замын хөдөлгөөнд соёлтой оролцохыг уриаллаа. 108 иргэн аж ахуйн нийт худалдаа үйлчлэгээ явуулах зөвшөөрөл авсан байна. Таранс Капитал банк ус санхүүгийн байгууллага Ус аймагт салбараа нээлээ. Эдгээр удам бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Засгийн газрын 303 дугаар тогтоолын хавсралтаар батлагдсан хүүхдийн хөтөлбөрийн төвчшгүй хэлбэрийг устгах үндэсний хөтөлбөрт хурдан морь унаач хүүхдийн хөдөлмөр хамгаалал аюулгүй байдлыг хангах асуудлыг тусгайлан авч үзсэн байдаг. Үндэсний их баяр наадмын үеэр аймгийн мэргэжлийн хэлтийн газраас морь унаач хүүхдийн эрүүл мэнд амнаас эрх ашигыг нь хамгаалах аюулгүй байдлыг нь бүрэн хангана ажиллах тал дээр хяналт тавьж ажиллах юм байна. 93 наадам нь Монголын уламжлал төрт ёсны баяр өв соёлын нэг тэр дундаа хурдан морины уралдааны өнгө аяс уяачдын эрдэм ухааныг дэлхийн нийтэд сурталчлан таниулахад их үүрэг гүйцэтгэдэг хэдий ч унаач хүүхдийн эрүүл мэнд амнаас аюулгүй байдлын эрх ашигыг хамгаалах асуудал чухлаар тавигддаг. Энэ нь зөвхөн уяачид төдийгүй баяр наадмын комисс унаач хүүхдийн эцэг хяналт шалгалтын болон хүүхдийн байгууллагуудын үүрэг чухал. Хурдан морь унаач хүүхдийн хөдөлмөр нь хүүхдийн төвчшгүй хөдөлмөрийн нэг хэлбэр юм. Засгийн газрын 303 дугаар тогтоолын хавсралтаар батлагдсан хүүхдийн хөдөлмөрийн төвчшгүй хэлбэрийг устгах үндэсний хөтөлбөрт хурдан морь унаач хүүхдийн хөдөлмөр хамгаалал аюулгүй байдлыг хангах асуудлыг тусгайлан авч үзсэн байдаг. Ийм төрлийн хөдөлмөр эрхлүүлсний улмаас хүүхдийн амнаас эрүүл мэнд нь хохирсон бол гин буруутай этгээдээс нөхөн төлбөр гаргуулах эрх зүйн орчинг бүрдүүлэх зорилтыг тавьсан. Үндэсний их баяр наадмын тухай хууль болон орон нутагт болох хурдан морины уралдааны явцад унаач хүүхдийн аюулгүй байдалд хяналт тавьж ажиллах журманд үндэсний морин уралдааны морь унаач хүүхдийн хамгаалтын хувцас морины хэрэгсэлд тавигдах шаардлагыг MBC 6264/2018 стандартад заасан хувийн хэрэгслээр хангах ёстой юм. Хувийн хэрэгсэлд хамгаалтын дуулах хувцас, өвдгөвч, тохойвч, нүдний шил, гутал, эмээл, хазаар, ташуур зэрэг багтдаг. Аймгийн мэргэжлийн хэлтийн газраас унаач хүүхдийн хувцсны бүрэн бүтэн байдалд хяналт тавьж ажиллах юм байна. За мэргэжлийн хэлтийн байгууллагаас уламжлалт ёсоор ийм урьдчилан сэргийлэх хяналт хийдэг. Энэ хяналтуудын нэг нь морь унаач хүүхдийн аюулгүй байдалтай болоотой хяналт. Морь унаач хүүхдийн аюулгүй байдлыг хангах чиглэлээр Монгол улсаас барьж байгаа Монгол улсын ерөнхийлөгчийн шийдвэр, Монгол улсын засгийн газар, Монгол улсын шадар сайд, дээрээс нь аймгийн засгийн захирамж гарсан байдаг. Өвлийн морин уралдааныг хорьсон. Тэрнтэй дагалдуулаад унаач хүүхдийн аюулгүй байдлыг уралдаан хүүхдийн аюулгүйдгийг хангах чиглэлээр хамгаалах хувьц хэрэгслийн стандарт батлагдсан. За одоо удахгүй болж байгаа энэ үндэсний их баяр наадам дээр нь энэ овоо тахилга, дээрээс ургийн баярууд ингээд ийм олон янзын баярууд болдог. Энд дээр дандаа уралдаан хүүхдүүд хурдан морины уралдаан болдог. Энэ уралдаан хүүхдүүдийг аюулгүй байдлыг хангах чиглэлээр заавал арга хэмжээ авах хэрэгтэй. Тэгэхээр мэргэжлийн хэлтийн байгууллага юунд анхаарах хэрэгтэй гэхээр заавал тэр хүүхдүүд хамгаалах хувьц хэрэгслээр хангасан байх хэрэгтэй. Дээрээс нь эцгэгчүүд нь за ялангуяа тэр хүүхдүүдийг харгалзан дэмжигчд нь заавал тэр уяачтай гэрээ байгуулсан байх хэрэгтэй. За энэ талаар бол мэргэжлийн хэлтийн байгууллагаас гадна хүүхдийн эрхийн байгууллагуудаас хяналт тавьдаг. Ингэхээр одоо мэргэжлийн хэлтийн байгууллагаас өнгөрсөн оны 2 дугаар сард бол бүх орон нутгийн удирдлагууд нь зөвлөмж хөрвүүлсэн. Сая 6 сарын 25-нд бас ялган дотор ингээд мэргэжлийн хэлтийн байгууллагаас зөвлөмж хөрвүүлсэн байна. Энэ зөвлөмжийн хэрэгжилтийг хангуулад энэ сүүлийн жилүүдэд гараад байгаа уралдаан хурдан мориноос унаад гэмтээд ингээд амь нас нь эрсдээд байгаа энэ хүүхдүүдийн эрхийг хамгаалахын тулд заавал орон нутгийн удирдлагатай хүүхдийн эрхийн байгууллагууд, халамжийн байгууллагууд, хөдөлмөрийн асуудал эрхэлсэн мэргэжилтнүүд, сум орон нутгийн удирдлагууд заавал хамтарч ажиллах шаардлагатай байна. Энэ Увс аймгийн тухайд бол мэргэжлийн хэлтийн байгууллагаас 2 хяналт тавьж ажиллаж байгаа. Энэ хүмүүс бол зөвхөн хөрөлцөхгүй учраас орон нутагт байж байгаа хөдөлмөрийн асуудал хариуцсан мэргэжилтнүүд, хүүхдийн асуудал хариуцсан мэргэжлүүд заавал хамтарч ажиллах шаардлагатай. Тэгээд энэ юу онцлох ёстой вэ гэхээр хамгийн чухал нь тэр хамгаалах хувьц хэрэгслийн заавал бүрэн өмсгсөн байх ёстой. Нэгдүгээр тэр, хоёрдугаар тэр даатгалт нь хамруулсан байх ёстой. Гуравдугаар заавал тэр гэрээг нь заавал хийсэн байх ёстой. Хариуцлагын гэрээг их эсвэл тэр үнэс гэдэг нэм хариуцлагын гэрээг заавал хийсэн байх ёстой. Ингэж энэ хүүхдийн эрхийг хамгаалах юм. Одоо байж байгаа эрхцэн орчнууд ерөнхийдөө ийм байгаа. Энэ дээр энэ орон нутгийн удирдлага дэмжиж тэр мэргэжлүүдийг хамтарч ажиллуулад ингээд мэдээллийг цаг хугацаанд нь ингэж уулгаж нэгдсэн дүн мэдээ гаргахгүй болохгүй байгаа юм аа. Энэ чиглэлээр
Ер нь уяачид бусад эцэг эхчүүдтэй унааж хүүхдүүдийн гэр асран хамгаалагчдад сэрэмжлүүлж ингэж уриалж байгаа юм мэрэгжлийн хэлтийн байгууллага нэг бас. Улсын хэмжээнд өнгөрсөн жилийн наадмаар хамгаалтын дуулалгүй 336 хамгаалах хувцас хэрэгсэлгүй 183, морины хэрэгсэлгүй 330, гурвалсан гэрээ байгуулаагүй 471, даатгуулаагүй 1174 хүүхэд уралдаанд оролцуулсан зөрчил илэрсэн. Мөн 7 нас хүрээгүй 52 хүүхдийн уралдаанд оролцуулах гэж байсныг нь зогсоосон байдаг. 2018 оны дүн мэдээг 2017 онтой харьцуулахад мориноос унаж амь нас ирсэн тохиолдол байхгүй. Мориноос унсан хүүхдийн 282-оор хөнгөн гэмтэл авсан хүүхдийн тоо 39-оор буурсан үзүүлэлттэй байна. Усал гэмтлийн буурахад нөлөөлсөн гол хүчин зүйл нь хүүхдийн хамгаалах хувцас хэрэгслийг болон морины хамгаалах хэрэгслийг стандартын дагуу зөв бүрэн хэрэглэсэнтэй холбоотой гэж үзсэн юм. Тиймээс баяр наадмын үеэр хүүхдэд нэгбүрт хамгаалах хэрэгсэл хувцсыг зөв өмсгөж аймгийн мэрэгжлийн хэлтийн газраас хөргүүлсэн зөвлөмжийг ажил хэрэг болгон хэрэгжүүлж ослогүй наадах нь чухал юм а. Дараагийн мэдээ. Аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар, аймгийн засаг даргын тамгын газар хамтран засаг даргын ив олдор тогтвортой хөгжилд залуучуудын оролцоо зөвлөлдөх уулзалтыг маргааш өргөн ширэгт зохион байгуулахар боллоо. Энэхүү зөвлөлдөх уулзалтанд сум тус сүрээс 15 залуус, улаан гомсмын баг тус сүрээс 15 залуус оролцох юм байна. Аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар, аймгийн засаг даргын тамгын газар хамтран залуучдын хөгжлийг дэмжих тухай хуулийн 20 дугаар зүйлийн 25-2 аймгийн залуучдын хөгжлийн дэд хөтөлбөрийн хүрээнд засаг даргын ив олдор тогтвортой хөгжил залуучдын оролцоо зөвлөлдөх уулзалтыг маргааш өргөн ширэгт зохион байгуулахар боллоо. Зөвлөлдөх уулзалтанд 19 сум тус сүрээс 15 залуус, улаан сумын 12 баг тус сүрээс 15 залуус оролцох бөгөөд зөвлөлдөх уулзалтаар өртөөчлсөн хэлэлцүүлгийг зохион байгуулж залуучдын өмнө тулгамдж байгаа асуудлыг хэлэлцэн шийдвэрлэх, арга замыг нь тодорхойлох, залуучуудын эрүүл мэндийн боловсрол хөдөлмөр эрхлэлтийг дэмжиж нийгмийн идэх оролцоо, эрх үүргийг нь сайжруулах, төр засагт залуусын дуу хоолойг хүргэхэд зөвлөлдөх уулзалтын гол зорилго оршиж байгаа юм а. За тогтвортой хөгжил залуучуудын оролцоо зөвлөлдөх уулзалт маань маргааш буюу 7 дугаар сарын 9-ний өдөр зохион байгуулагдах гэж байна. За энэ бол маш том хэмжээний зөвлөлдөх уулзалт юм а. Залуучууд маань бас төр засгийн түвшин дуу хоолойгоо хүргэх боломжийг нээх зорилгоор энэхүү уулзалт зөвлөлдөх уулзалтыг бас зохион байгуулж байгаа юм а. За энд бол 19 сумын сум бүрээс тус бүрээс 15 залуу, за мөн улаан гомс сумын хэмжээнд 12 баг байгаа. За 12 баг бүрээс 15 залуу, мөн Монголын залуучуудын холбооны салбар зөвлөл, за нийгмийн арчил Монголын залуучуудын холбоо, за мөн ардсан залуучуудын холбоо гэх мэт холбоодоос хүртэл залуучуудыг бас урьж урилга өгч оролцуулж байгаа юм аа. За энд бол 5 чиглэлээр 5 өртөөгөр хилцүүлэг маань явагдана. За залуучуудын хөдөлмөр эрхлэлт, залуучуудын оролцоо манлайлал, за мөн мэрэгжил сонголт гэх мэтчлэн энэ сэдвүүдээр 5 бүлэгт хуваана. За мөн холбогдох байгууллагын мэрэгчлэнүүдэд хөдөлмөр халамж үйлчлэгээний газар, за мөн боловсрол соёл урлагийн газар, за манай байгууллага гэх мэтчлэн яг мэрэгчлэнүүд чиглүүлээд, за эндээс гарсан саналуудаас, залуучуудын маань саналуудаас зөвлөмж боловсруулад, за мөн уриалгыг боловсруулад нийгэмд олон нийтэд бас зурчлан таниулах ийм ажлууд зохион байгуулагдах юм аа. За бид бүхэн бас өнөөдөр бол сүүлийн өдөр маргааш өглөө бол зөвлөлт уулзалт маань өглөөний 7 цагт бүртгэл явагдаад 8 цагт цэцэг өргөөд ерөнхийдөө улаан сумын өргөн ширхт зохион байгуулагдаж байгаа. Бид бүхэн өнөөдөр бэлтгэл ажлаа хангаад ерөнхийдөө дуусаж байна. За нийт Увс аймгийн төлөөлөл болсон 500 залуучууд маань ингээ хилэлцээд, за энэ залуучууд маань яг Увс аймгийн залуучуудын нүүр царай, за дуу хоолойг тодорхойлж энэ чуулганд оролцож байгаа учраас эндээс гарсан хилцүүлгийг бол бид бүхэн олон нийт сурчлан, за энэ уулзалт хилцүүлгийг бас олон нийт сурчлах зорилгоор төвөөс 1-р суваг телевизэрж байгаа. Мөн орон нутгийн телевиз болох MBC, Сама, мөн Увс төв телевиз бас сурвалжлан та бүхэндээ бүрэн ихээр хүргэнэ. Тэгэхээр үзэгчид маань, иргэд маань тийм ээ, залуучуудаас ямар санал гарваа, за яг аймаг орон нутгийн төвшөнд за залуучууд маань тулгамдж байгаа асуудал юу байгаа юм бэ гэдгийг бас энэхүү телевизүүдээр хүлээн авч үзэх боломжтой юм аа. Тогтвортой хөгжилд залуучдын оролцоо зөвлөлдөх уулзалт маргааш 7 цагаас оролцогчдыг бүртгэж, маршал Юмжагийн цэдэн малын талбайд цэцэг өргөх ёслоор эхлэх бөгөөд өргөн ширэгт нэгдсэн арга хэмжээ зохион байгуулагдана.
2019 оны эхний хагас жилд цагаан нур бомбтоор 47,225.5 тонн түүхэд бараа бүтээгдэхүүн, хүнсний бүтээгдэхүүн, жимс хүнсний ногоо импортлогдож, байцаагчид холбогдох эрх зүйн актын хүрээнд хяналт шалгалт хийж гүйцэтгэлээ. Энэхүү хяналт шалгалтын явцад 29 удаагийн зөрчил дутагдлыг илрүүлэн зохих арга хэмжээ авсан байна. Бомбт дээр гарч байгаа зөрчлийг ангилж үзвэл баримтчийн бүрдүүлэлт дутуу буруу байх, хоригдсон болон хязгаарласан бараа бүтээгдэхүүнийг хууль бусаар импортлох, стандартын шаардлага хангаагүй бүтээгдэхүүн импортлох зэрэг байна. Мөн Баян-Улгийн аймгийн мэрэгжлийн хяналтын газраас улсын хил дээр шинжилгээд хяналт шалгалтыг тогтмол хийж, ард иргэдийг эрсдлээс урьдчилан сэргийлэх, худалдаа эрхлэгчдэд мэрэгжил арга зүйн зөвлөгөөгөөр хангах ажлыг үе шатаагаар зохион байгуулж байна. Халах голын байлдааны ялалтын түүхтэй 80 жилийн энэ онд тохиож байна. Үүнтэй холбоотойгоор Монгол Улсын засгийн газрын 2018 оны 210 дугаар тогтоолоор ойн баярыг зохион байгуулах хоройг Монгол Улсын шадар сайдаар ахлуулна 19 хүний бүрэлдэхүүнтэй баг байгуулад байгаа юм. Ойн хүрээнд 80 орчим ажил өрнүүлэхээр төлөвлөж хэрэгжилтийг нь хангаж байна. Тухайлбал Дорнод аймгийн халбол сумыг жишг сум болгон хөгжүүлэх төсөл, дайчин нөхрөлийн замаар сэдвүүд Монгол Оросын залуучуудын тойрон аялал зохион байгуулах, Монгол Оросын холбооны улсын зэвсэг түвшний сэлэнг 2019 хээрийн сургууль явуулна. Мөн Орос улмын улсын төрийн дэд болон зэвсэг түвшний удирдах бүрэлдэхүүний зочид төлөөлөгч оролцсон. Мөн Александровын нэрэмжит Орос улмын улсын зэвсэг түвшний эрдмийн чуулгын бүрэлдэхүүн Монгол улсад анх удаа уран бүтээлээ төлөвлөнө. Халах голын байлдаанд оролцож их орн ард түмнийхээ өмнө гавьяа байгуулсан цөөхөн ахмадууд үлдээд байгаа. Харин тэдгээр ахмадуудаа нэг удаагийн бүцэлтгүй тусламж болгоно 5 сая төгрөг олгохоор төлөвлөжээ. Баярыг зохион байгуулахад зориулж Батлан амгалахын сайдын 2019 оны төсвийн багцад 1.3 тэрбум төгрөг суулгаад байна. Таргуун дахлын хүчний эсрэг дархлаажуулалтын 10 хоног улсын хэмжээнд зохион байгуулагдаж байна. Дархлаажуулалт энэ сарын 1-ээс эхэлсэн бөгөөд эрүүл мэндийн төв дээр эхэлсэн бөгөөд эрүүл мэндийн төв дээр хийгдэж байна. Дархлаажуулалтанд заавал хамрагдах шаардлагатай иргэд Харьяа аймаг сум дүүргийнхээ эрүүл мэндийн төв болон зоонуудын өвчин судлалын төвүүдэд хандан дархлаажуулалтанд хамрагдах боломжтой. Дархлаажуулалтанд таргуун дахлын цэвэр өсгөр халдвартай халдварын сэжигтэй материал болон туршилтын амьтдтай ажилладаг мэрэгчлэтнүүд таргуун дахлын голомт нутагт геологийн хайгуул шинжилгээ бэлчээр усжуулалт агнан бэлтгэлээр эрхэлдэг иргэд таргуун дахлын голомтод нутагт оршин суугчид бэлчээрийн малаж жоох эрхэлдэг малчид бүх шатны эрүүл мэндийн байгууллагын ажилтнууд ялангуяа таргуун дахлын байгалийн идэвхтэй голомт нутгийн эрүүл мэндийн байгууллагын мэрэгчлэтнүүд хууль сахиулах болон онцгой байдлын байгууллагын албан хаагчид хамрагдана. Улсын хэмжээнд он гарсаар 2561 удаагийн галт төмөр гарч 5.9 тэрбум төгрөгийн тохирол учирчээ. Галт төмрийн удмаас 37 хүн нас барж 16 хүн төлөгдөж гэмтэн 578 толгоомол хорогдож 985 гэр орон сууц шатсан байна. Онцгой байдлын байгууллагын албан хаагчид төмрийн авирлаас 626 хүний амнаас төр аж ахуйн нэгж байгууллагын 35.9 тэрбум төгрөгийн өмч хөрөнгө авран хамгаалжээ. Гарсан галт төмрийг өнгөрсөн оны мөн үедээ харьцуулахад 18.3% өссөн үзүүлэлт бол хохирлын хэмжээ 1.1 дахин буурсан байна. Нийслэл хотод нийт 1755 удаагийн галт төмөр гарч 2.8 тэрбум төгрөгийн хохирол, орон нутагт 806 удаагийн галт төмөр гарч 3.1 тэрбум төгрөгийн хохирол тус учирсан байна. Жилбэрийн цагаан сар болон үндэсний баяр наадмын өмнө 65 нас хүрсэн ахмадууд насны гишг болгодог. Энэ жил 160 гаруй мянган ахмадууд насны гишг хүртэхээр тооцож улсын төсвөд 22.5 тэрбум төгрөг төсөөлсөн байна. Энэ жилийн насны гишгийг өнгөрсөн 5 дугаар сарын 20-оос эхлэн олгожээ. Тодорхойлбол хуульд заасны дагуу 65-аас 69 настай ахмад настанд 50 мянган төгрөг, 70-аас 79 настай бол 80 мянган төгрөг, 80-аас 89 настай бол 150 мянган төгрөг, хэр ба түүнээс дээш настай ахмад настанд 250 мянган төгрөг жилд 2 удаа болгодог. Хэрвээ анх удаа насны гишг авч буй ахмадууд гэрээтэй байхад эхний удаа өөрийн биеэр очиж авах шаардлагатай. Ингэхдээ шинээр данс нийлгэх эсвэл тухайн банкнд дэх өөрийн дансаараа насны гишгээ авах хүсэлт гаргаснаар дахин банкнд очих шаардлагагүй юм а. Бүрдүүлэх материал ахмад наснд нь эсвэл түүний мэрэг итгэмжлэгдсэний этгээд нь насны гишг авах хүсэлтэд оршин суугаа сум хорооны халамжийн мэрэгчлэлтэнд гаргаж өгнө. Насны гишг авах хүний иргэний үнэмлэх эсвэл улсын бүртгэлийн лавлгаа авч очино. Ял эдлэж байгаа болон цагт нь хоригдож
ажиллаж байгаа ахмад насны мэдээллийг хорих анги байрлаж байгаа аймаг төвийн нийгмийн халамжийн байгууллагад хүргүүлж насны хишиг нэрийн дансанд нь шилжүүлнэ, мөн итгэмжлэгдсэн этгээдээр дамжуулан авбал шүүхийн шийдвэр гүйцэтгэх ангийн дарга итгэмжлэл болгоно. Гадаадд оршин суугаа иргэний насны хишгийг бэлгийн чанарт суугаа дипломат төлөөлөгчийн газрын итгэмжлэл тодорхойлтыг үндэслэн итгэмжлэгдсэн этгээдэд олгоно. Арилжааны банк нь ахмад насны бүрт насны хишиг авах нэрийн данс үн төлбөр гүнэн. Мөн энэ мөнгийг олгохдоо ямар нэгэн шимтгэл авахгүй. Насны хишиг авах ахмад насны хүсэлт гаргавал тухайн банкнд өөрийн данстай холбож болно. Энэ зохицуултыг тухайн иргэн өөрөө хүссэн тохиолдолд зохицуулах боломжтой юм а. Дараагийн мэдээ. Баяр наадмын өдрүүдэд эрчим хүчний шугам сүлжээний ачаалал хэрэглээ ихсэхтэй холбогдуулан цахилгаан эрчим хүч хэрэглэгч иргэд аж ахуй нэгж байгууллага өөрөө эзэмшлийн дэд станц шугам сүлжээ тоног төхөөрөмжийн ашиглалт аюулгүй байдлыг хангаж ажиллахыг аймгийн мэргэжлийн хэлтийн газраас анхаарууллаа. Үндэсний их баяр наадмын өдрүүдэд хур бороо орохтой холбогдуулан эрчим хүчний шугам сүлжээний ачаалал хэрэглээ ихсэхтэй холбогдуулан цахилгаан эрчим хүч хэрэглэгч иргэд аж ахуй нэгж байгууллага өөрийн эзэмшлийн дэд станц шугам сүлжээ тоног төхөөрөмжийн ашиглалт аюулгүй байдлыг хангах шаардлагатайг аймгийн мэргэжлийн хэлтийн газраас анхаарууллаа. За мэргэжлийн хэлтийн ерөнхий газрын дэд үтсийн хяналтын газрын эрчим хүчний хяналтын улсын ахлах эцэгчийн зөвлөмж бас эргэцсэн байгаа. Сүүлийн жилүүдэд бол ихэнх газар нутгаар бол одоо хур бороо их орж байгаатай холбоотойгоор цахилгаан шугам сүлжээний техник ашиглалт аюулгүй ажиллагааны байдал одоо онцгой анхаарч дотоодын үзлэг шалгалт хийх одоо үзэл шалгалтаа эрчимжүүлэх, за хүний амь нас эрүүл мэндийг одоо хамгаалах зорилгоор цахилгаан эрчим хүчний аюулгүй байдлыг хангуулах зорилгоор урьдчилан сэргийлэх хяналтуудыг бол эрчимжүүлж хийх талаар мэргэжлийн хэлтийн ерөнхий газрын одоо 2019 оны 7 сарын 1-ний өдрийн улсын байцаагчийн зөвлөмжүүд эргэцсэн байгаа. Энэ зөвлөмжийг бол цахилгаан эрчим хүч хэрэглэгч аж ахуй нэгж байгуулгын иргэдэд бид одоо өөрсдийнхээ эрчим хүчнийхээ аюулгүй байдлыг хангуулах болзошгүй тохиолдолд арга хэмжээ авч ажиллах талаар зөвлөмжийг хөргүүлэн ажиллаж байна. Баяр наадмын үеэр бас ихэнх одоо цаг агаарын мэдээгээр бол ихэнх газар нутгаар бас хур бороо ихтэй байгуулж бас ялангуяа цахилгааны аюулгүй байдал, ил задгаа, удас кабель, за хүүхдийн тоглох орчин, одоо сургууль цэцэрлэгийн орчмын шийд одоо цахилгааны аюулгүй байдлыг бол хангуулах зорилгоор эрчим хүчний одоо салбарын аж ахуй нэгж байгууллагуудаас гадна онцгой байдлын газар, за мэргэжлийн хяналтын газар гэсэн холбогдох газрууд бол үзлэг шалгалтуудыг байнга хийж байгаа. За иргэдэд анхааруулах сэрэмжлүүлэг болгоход бол одоо өөрсдийн одоо цахилгааны аюулгүй байдалд маш их анхаарч удас кабелийн залгаастай олон залгаастай байгаа ил задгаа явж байгаа удас кабель, ялангуяа хүүхдийн одоо орчинд тоглож байгаа кабель удас та бүхэн мэдж байгаа сошиал ертөнцөөс явж байгаа маш их сэрэмжлүүлэг одоо иргэдэд бас хүрч байгаа. Энтэй холбогдуулаад баяр наадмын үеэр өөрсдөөсөө хамаарах өөрийнхөө эрх үүргийг бас хамгаалах үүднээс цахилгааны аюулгүй байдлыг аюулгүй байдлаас бол өөрсдийгөө хамгаалж хур бороо ихтэй байгаа учраас энэ удас кабелийг бол зөв сонгож олон залгаастай кабелийг ашиглахгүй байх, олон одоо харлсан хэврэг ийм одоо арзетик унтраалгыг ашиглахгүй байх. За хийн тоног төхөөрөмж ашиглаж байгаа аж ахуйн нэгжүүд бас нийтийн олонны газрууд одоо хуушур бууз гээд одоо хийн тоног төхөөрөмж ажиллаж байгаа аж ахуйн нэгжүүд анхааруулга болоход бол хийн төхөөрөмжүүдээ бас одоо заагдсан одоо ноорон дүрм заагдсан хэмжээнд бол ашиглаж аюулгүй байдлыг хангаж ажиллаж гэж хүсэх байна. Төрийн болон хувийн хөвчлийн аж ахуй нэгж байгууллагууд үндэсний их баяр наадмын үеэр цахилгаан хэрэгслүүдэд шалгах, иргэд хөдөө орон нутаг гэр байшин байраа төр орхин явахдаа цахилгаан хэрэгслүүдэд шалгаж бүрэн салгах, гэр хорооллын айл өрхөд гадна тооллуурын шийдээс холдогдсон цахилгааны кабель шугам, гэр доторх гэрэлтүүлгийн утасны бүрэн бүтэн байдал, залгаас утасны ачааллыг шалгаж, шаардлагатай тохиолдолд мэргэжлийн байгууллага ажилтнаар үзлэг хийлгэж, зөвлөгөө авч засвар үйлчлэгээ хийлгэх, цахилгаан тогоо утасгагч олон оролттой залгуурыг удаан хугацаагаар ажилуулахгүй ашиглалтын шаардлага хангахгүй цахилгаан хэрэгслийг ашиглахгүй байхыг аймгийн мэргэжлийн хэлтийн газраас анхааруулж байна. Дараагийн мэдээ. Аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн тасгаас баяр наадмын өдрүүдэд замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангаж ажиллахтай холбогдуулан ухуулах сурталчилгааны ажлыг зохион байгуулан ажиллаж байна. Үндэсний их баяр наадамтай холбогдуулан аймгийн цагдаагийн газраас баярын үеэр замын хөдөлгөөнд соёлтой оролцохыг анхааруулад цагдаагийн ерхий газар болон цагдаагийн ерхий газрын урьдчилан сэргийлэх хэлтсээс он гарсаар цахим гэмт хэрэгээс сэргийлээ ампренд
Танхаа болон зодооны зөрчил гэмт хэргийг бууруулах зорилготой нэг хором хүүхэд үйлдсэн болон хохирсон гэмт хэргийн эсрэг зөв тусгал осол аваарыг бууруулах зорилготой яарад явах айныг эхлүүлэн амжилттай хэрэгжүүлж байна. Баяр наадмын үеэр хурдан морь барааны газар руу нэг чиглэлийн хөдөлгөөнд оролцуулах бөгөөд морь дагах болон үйлчлэгээнд явж байгаа тээврийн хэрэгсэлд тусгайлан зөвшөөрөл олгох юм байна. За баяр наадам болох ч байгаа холбоотой замын цагдаагийн засгаас бас та бүхэнд дараах мэдээллийг өгье. За энэ жилийн хувьд бол тээврийн хэрэгсэлд ямар нэгэн зөвшөөрөл бол олгохгүй. Иргэд маань бол ямар нэгэн зөвшөөрөл авахгүйгээр хөдөлгөөнд оролцсноо. За хурдан морь барааны газар руу бол тээврийн хэрэгслийг бол нэг чигийн хөдөлгөөнд оролцуулна. Морь дагах болон үйлчлэгээнд явж байгаа тодорхой цөөн тооны тээврийн хэрэгслүүдүүд бол тусгаалсан зөвшөөрлийг бол замын цагдаагийн засгаас бол олгохоор байгаа. Бусад иргэдийн хувьд бол ямар нэгэн зөвшөөрлгүйгээр наадам болж байгаа газар руу бол явнаа гэж ойлгороо. За хоёрдугаарт бол мотоциклийн хөдөлгөөнийг бол бид нэр зөвхөн хурдан морь барааны газарт бол хөдөлгөөнийг бол хориглуулахаар засаг даргын тамгын газар бол хүсэлтэд хүргүүлсэн байж байгаа. Хэрвээ энэ шийдвэр гарах юм бол мотоциклийн хөдөлгөөнийг зөвхөн морь барааны газар хүртэлх бол хориглохоор одоо ийм шийдвэр гаргуулахар саналаа өргүүлсэн байгаа. Энэ дээр бас жолооч нар маань бас анхаараарай. За хамгийн гол баяр наадамд оролцож байгаа жолооч нар арх сохтруулах ундааны зүйл бол хэрэглэхээс бол зайлс хийх хэрэгтэй. Яагаад тэгэхээр сүүлийн үед амрагчид болон тээврийн хэрэгслэр хөдөлгөөнд оролцож байгаа жолооч нар маань арх сохтруулах ундааны зүйлтэй холбоотой зөрчил бас нэлээдгүй гарч байгаа учраас энэ дээр сайн анхаарах хэрэгтэй. Тэгээ хөдөлгөөнд соёлтой оролцож наатахыг бол нийт жолооч зорчигч нартай бол анхааруулж байна. Аймгийн цагдаагийн газраас баяр наадам болон аялал зугаалгын улирал эхлэнтэй холбогдуулна. Цагдаагийн газраас зам тээврийн осол хэргийн гаралт үүнээс үүдсэн иргэдийн халуун нам эрүүл мэнд эд хөрөнгийн хохирлыг багасгах, автозамын хөдөлгөөнд оролцогчдын цахилгаан бат хариуцлагыг дээшлүүлэх таатай зорчих нөхцөлийг бүрдүүлэх зорилготой осол аваараас урдчлан сэргэл ухуулаг нөлөөлөл мэдээлэл сурталчилгааны ажлыг зохион байгуулан ажиллаж байна. Нийт осол аваарын 77.8% жолоочоос шалтгаалдаг. Тиймээс аяны хүрээнд жолооч нарт замын хөдөлгөөнд зөв боловсон соёлтой оролцох үр алга мэдээлэл хүргүүлэн ажиллаж байна. Дараагийн мэдээ. Тулгуур төр байгуулагдсны 2228 их Монгол улсын байгуулагдсны 813 ардын өсгөлийн 98 жилийн өн үндэсний их баяр наадмын үеэр наадмын талбай болон морь барааны газарт үйл ажиллагаа явуулах эрхийг Улаангомс сумын засаг даргын тамгын газраас 7 дугаар сарын 6-ны өдрөөс эхлэн олгосон өнөөдрийн байдлаар 108 нэргэн аж ахуй нэгж худалдаа үйлчлэгээ явуулах зөвшөөрөл аваад байна. Үндэсний их баяр наадмаар төв цэнгэлдэх хүрээлэн болон морь барааны газарт үйлчлэгээ явуулах зөвшөөрлийг 2019 оны 7 дугаар сарын 6-наас эхлэн Улаангомс сумын засаг даргын тамгын газраас иргэн аж ахуй нэгжид олгож эхэлсэн. Өнөөдрийн байдлаар иргэн аж ахуй нэгжид 60 павильон, төв цэнгэлдэхэд гуанзны үйлчлэгээ явуулах 40 эрх, морь барааны газарт гуанзны үйлчлэгээ явуулах 8 зөвшөөрөл олгоод байна. За улсын баяр наадам тэмдэглэн өнгөрүүлэхтэй холбоотойгоор наадмын талбай болон морь барааны газар худалдаа үйлчлэгээ хоолны үйлчлэгээ явуулах аж ахуй нэгж иргэдэд зөвшөөрлийг Улаангомс сумын засаг даргын тамгын газраас олгож байгаа. 7 сарын 6-ны 9 цагаас 17 цагийн хооронд олгон гэсэн зарыг орон нутгийн 2 телевизээр явуулсан байгаа. Тэгээд 7 сарын 6-ны өглөө 9 цагаас зөвшөөрлийг олгож эхэлсэн. Одоогийн байдлаар павильон 60 павильон, гонз бол наадмын талбай дээр 40 гонз зөвшөөрөл авсан байна. Морь барааны газар 8 гонз зөвшөөрөл авсан байна. За бид нар зөвшөөрөл олгохдоо болохоор мэрэгжлийн хяналтын газраас биднэрт гаргаж өгсөн ийм санамжийн дагуу зөвшөөрөл дээр хэвлээд энэ санамжийг биелүүлж ажиллана гэсэн шаардлагыг хүмүүстээ тавьж энэ зөвшөөрлийнхээ ард ингэж хэвлэж явуулж байгаа. За хэрвээ ямар нэгэн үйл ажиллагаа явуулж байхдаа ямар нэгэн энэ санамжнаас гажсан зөрчил доголдол гарах юм бол зөвшөөрлийг цуцлана. За төв цэнгэлт хүрээлэн дээр болон морь барааны газар худалдаа үйлчлэгээ явуулж байгаа ард иргэд аж ахуй нэгжүүд эрүүл ахуйн шаардлага хангасан зохион байгуулах комиссийн шаардлагыг биелүүлж мэрэгжлийн хүмүүсийн шаардлагыг биелүүлж заасан газар нь худалдаа үйлчлэгээ явуулмаар байна. Тэрийг бас анхааруулж хэлмээр байна.
Хоол хүнсний чиглэлийн үйл ажиллагаа эрхлэгч иргэн аж ахуйн нэгжид олгосон төр зөвшөөрлийн ард аймгийн мэргэжлийн хэлтийн газрын санамжийг байрлуулсан бөгөөд үйлчлэгээ явуулж байгаа аж ахуйн нэгж иргэд мэргэжлийн хэлтийн газрын зөвлөгөө санамжийг мөрдөж ажиллах шаардлагатай юм. Баярын өдрүүдэд мэргэжлийн хэлтийн газар улаан өмсмөөс хамтарсан үйлчлэг шалгалтыг хийж ажиллах юм байна. Төр зөвшөөрлийн эрх авчгаад эрүүл ахуйн шаардлага хангахгүй ажиллавал төр зөвшөөрлийг хүчингүй болгох арга хэмжээг авч ажиллах юм байна. MBC-ний ус мэдээллийн хөтөлбөрс мэдээгээр үргэлжлэж байна. Таранс Капитал банк ус санхүүгийн байгууллага нь 2001 оны 4-р сарын 1-ний өдрийн Монгол банкны ерөнхийлөгчийн 149 дугаар тоотод тушаалын дагуу үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн 100% өмчөд тулгуурласан Монголын томоохон банк ус санхүүгийн байгууллагын нэг бөгөөд Монгол орон даяар 27 цагт үйл ажиллагаагаа явуулдаг. Таранс Капитал банк ус санхүүгийн байгууллага улс нутгийн ард иргэдэд санхүүгийн түргэн шуурхай найдвартай үйлчлэгийг үзүүлэхээр салбараа нээлээ. Таранс Капитал банк ус санхүүгийн байгууллага нь 2001 оны 4-р сарын 1-ний өдрийн Монгол банкны ерөнхийлөгчийн 149 дугаар тоотод тушаалын дагуу үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн 100% өмчөд тулгуурласан анхны банк ус санхүүгийн байгууллагын нэг юм. Монгол улсын ууган банк ус санхүүгийн байгууллагын хувьд салбартаа анхдагч бусдтай үлгэр дүүрэлэл үзүүлэгч байхыг зорддог. Шинэлэг олон улсын жишигт нийцсэн бүтээгдэхүүн үйлчлэгийг ард иргэдэд үзүүлсээр ирсэн Монголын ууган банк ус санхүүгийн байгууллагын нэг юм. Таранс Капитал нь Улаанбаатар хотод 16 салбар, хөдөө орон нутгад 11 салбартай бөгөөд өнөөдөр улс нутгийн ард иргэдэд зээлийн түргэн шуурхай найдвартай үйлчлэгийг үзүүлэх зорилгоор 28 дахь салбараа өгөөж худалдааны төвийн 3 давхурт нээлээ. За өнөөдөр ингээд Увс аймгийнхаа ард иргэдэд үйлчлэгийг үзүүлэхээр Улаанбаатар хотноо Таранс Капитал гэдэг банк ус санхүүгийн байгууллагыг нийлтийн арга хэмжээ эхэллээд явагдаж байна. Тэгээд ер нь бол Таранс Капитал банк ус санхүүгийн байгууллага маань 2001 онд үүсгэн байгуулагдсан. Ер нь Улаанбаатар хоттой 16 салбартай, хөдөө орон нутгад нэг 11 салбартай, нийтдээ нэг 27 салбартайгаар үйл ажиллагаагаа явуулдаг юм Монголын нэлээд томоохон анхны ийм банк ус санхүүгийн байгууллага юм аа. Тэгээ өнөөдөр ерөнхийдөө бас Увс аймгийнхаа ард иргэдэд зээлийн үйлчлэгээ үзүүлээд 28 дахь салбараа нээж авсандаа их баяртай байна. Бид нар ерөнхийдөө яг манай банк ус санхүүгийн байгууллагын хувьд бол зээлийн үйлчлэгээ үзүүлдэг. Түүнээс гадна нөгөө ард иргэдтэй үнэгүй санхүүгийн зөвлөгөө, мэдээлэл, сургалтаар хангаж ажилладаг ийм банк ус санхүүгийн байгууллага байгаа. Монгол орон даяар үйл ажиллагаа явуулж буй салбар бүрт 170 гаруй мэргэжсэн ажилтан 16 мянга гаруй харилцагчтай санхүүгийн цогц үйлчлэгийг хамгийн түргэн шуурхай итгэлтэй нэр төртөөр хурдан шуурхай хүргэдэг Таранс Капитал банк ус санхүүгийн байгууллага нь бичил бизнесийн зээл, хэрэглээний зээл, шуурхай зээл, ногоон зээл, бүлгийн зээл, боловсролыг дэмжсэн зээл зэрэг маш олон төрлийн зээлийн үйлчлэгийг ард иргэдэд хүргэдгээрээ ард иргэдэд олгодгоороо онцлог юм. Бүтээгдэхүүн үйлчлэгээний хувьд бол ер нь бол хэрэглээний зээл байж байгаа. За хэрэглээний зээл нь дотроо нөгөө боловсролыг дэмжих зээл, өрхийн хэрэглээний зээл гэж байж байгаа. Мөн ахуйн цахилгаан бараа худалдаа авах зээл гэж байгаа. Бизнесийн зээл гэхээр бизнесийн бүхэл төрлийн эргэлтийн өрөнгийн зээл, хөрөнгө оруулалтын зээл, мөн шугамн зээл гэдэг ингээд бас олон төрлийн зээлийн үйлчлэгээнүүд байж байгаа. Түүнээс гадна нэг ногоон зээл гэж байгаа. Тэр ногоон зээл маань болохоор хашаа байшингаа худалдаа авах, засварлах, барих тийм урт хугацааны бас 5 жил хүртэлх хугацааны хүний төвшин боломжийн тиймэрхүү зээлийн бүтээгдэхүүн байж байгаа. Автомашин худалдаа авах зээлийн бүтээгдэхүүн. Нэлээд ер нь олон төрлийн зээлийн бүтээгдэхүүн байж байгаа. Сүүлд бид нар бас цалингийн зээлийн бүтээгдэхүүн гаргасан байж байгаа. Малчны зээлийн бүтээгдэхүүн гаргасан байж байгаа. Ер нь бол банк ус санхүүгийн байгууллагын хувьд бол зээлийн уян хатан нөхцөлтэйгээр тэгээд айгүй олон төрлийн нэр төрлийн бүтээгдэхүүн үйлчлэгийг үйлчлүүлдэг юм онцлогтой банк ус санхүүгийн байгууллага байна. Увс нутгийн нийт ард иргэдтэй Улаанбаатар хотынхоо бизнес эрхлэгч аж ахуйн нэгж иргэдийг ерөнхийдөө манай банк ус санхүүгийн байгууллагаар ирж үйлчлүүлэн бүхэл төрлийн санхүүгийн зөвлөгөө авах, зээлийн үйлчлэгээ авах, бусад сургалтанд хамрагдаа сургалт мэдээллээр авах энэ тал дээр одоо хамтран ажиллаад бид нарыг бас дэмжээд манайгаар үйлчлүүлэхийг хүсэж байна. За ингээд өнөөдөр нийт Увс аймгийнхаа ард иргэдтэй энэ өдрийн мэндийг хүргэе. Таранс Капитал банк ус санхүүгийн байгууллага маань Монгол улсын маань ууган байгууллага хэрэглээний бизнесийн бүх төрлийн зээлийн бүтээгдэхүүнээрээ орон нутгийнхаа иргэд бичил бизнес эрхлэгчдтэй санхүүгийн дэмжлэг үзүүлэх зорилгоор үүсгэн байгуулагдчих салбараа нээж аваад бол туйлын их баяртай байна. Ингээд нийт Увс аймгийнхаа
ард иргэдийг манай байгууллагаар ирж үйлчлүүлэхийг урьж байна. Мөн ташрамд үндэсний их баяр наадмын мэндийг өргөн дэвшүүлье. Таранс Капитал банк ус санхүүгийн байгууллага нь зээлийн үйлчлэгийг үзүүлэхээс гадна санхүүгийн зөвлөгөө мэдээллийг үн төлбөргүй ард иргэдэд өгдөг. Та бүхэн хэрэглээний болон бизнесийн хүссэн зээлээ Таранс Капитал банк ус санхүүгийн байгууллагаас авах боломжтой.